За та бүхний энэ өдрийн амар амгалан айлтгая. Шинжлэх ухаан, танин мэдгүйн, судлагдгүйн нэвтрүүлгийн энэ удаагийн нэвтрүүлэгт бэлэн боллоо. За өнөөдрийн манай нэвтрүүлгээр Шинжлэх ухааны академийн хим технологийн хүрээлэнгийн эрдэмтний ажилтан оюун цэцэг доктор маань оролцож байна. Танд энэ өдрийн мэнд хүргье. За, тажигсын өдрийн мэнд хүргье. Тэгэхээр манай нэвтрүүлгийн нийтлийн бодлого нэг чухал булан болвол энэ танин мэдгүйн номын сурчлагаа байгаа. Тэгээд Шинжлэх ухааны академиас эрхлээд танин мэдгүйн ийм цуврал ном гаргасан түүний 63 дахь нь Монгол орны халуун аршаа гэдэг ийм нэртэй сайхан хөөрхөн ном гарсан. Судалгааны, сурчлагын чиглэлээр энэ номын зохиогч маань одоо энд хүрэлцэн ирсэн байна. Тэгэхээр энэ номыг тойроод энэ Монголын халуун аршааны талаар хоёулаа нэлээд дэлгэрэнгүй ярилцъя гэж ингэж бодож байна. Ярианыхаа эхэнд бол би танаас энэ Монгол орны аршаа судлалын энэ түүхтэй холбоотой зүйлийг асуумаар мэдээж монголчууд аршааныг бол эрт дээрээс мэддэг байсан. Яг шинжлэх ухааны төвшөнд одоо судалж ирсэн энэ түүх сонирн байж магадгүй гэж би бодож байна. За, тийм монголчууд бол аршаа усаа эрт дээр үеэс бол одоо эмчилгээ сувлгааны зорилтоор бол ашиглаж ирсэн байгаа. За, яг шинжлэх ухааны үндэстэйгээр судлаж эхэлсэн үеиг бол судраг бичгийн хүрээлэн байгуулагдсан буюу 1921 оноос бол аршаан судлалыг бол эрчимтэй бол одоо хөгжүүлж эхэлсэн гэж үздэг. За, хамгийн анхны судалгааг бол одоо Оросын холбооны тухайн үеийнхээр зөвлөд холбоот улсын эрдэмтэн Попов, Толстойн нарын одоо судалгааны ажлууд дээрээс үндэслэн байдаг. Тэдгээрийн одоо юугаар судалгааны чиглэлээр болон аялал жуулчлалын чиглэлээр явж судалж байсан судалгааны материалуудыг бол одоо нэгтгээд одоо анхны одоо аршааны баримт мэдээллийг бол анхны номыг бол гаргасан байдаг. Энэ болохоор бол Минерал Вотер Монголские народные республики гэсэн ийм ном байдаг. Дараачих нь болохоор бол 1956 оноос судалгааны ажил хийгдсэн одоо манай Монголын Шинжлэх ухааны академийн энэ судлаачид болох Намнам Дорж, Цэрэн, Ням Дорж гэх мэт судлаачдын гаргасан одоо анхны бүгд Монгол ард улсын аршаан гэсэн номыг бол анх удаа бас яг монгол хэл дээрээ гаргасан байгаа. За, энэ болохоор бол аршаан судлалын бас нэлээхэн томоохон баримтуудыг бол анх одоо бий болгосон одоо анхны бүтээлүүд гэж үздэг байгаа. За, түүнээс хойш одоо тэгээд Шинжлэх ухааны академийн хим технологийн хүрээлэн за тэгээд Монголын аршаан сувилын нийгэмлэг тухайн үед бол оргил аршаан сувил дээр одоо төвлөрч байсан аршаан сувилын нийгэмлэг гэж байсан. За, мөн Оросын холбооны улсын газрын засаг судлах хүрээлэнгийн эрдэмтэдтэй хамтраад бол одоо маш олон жилийн судалгааны аршаан судлалыг бол хөгжүүлсэн байгаа. За, энэ олон жилийн судалгааны үр дүнд бол тухайн аршаануудын маань Монгол орны тархан байрласан аршаануудын химийн найрлагыг тогтоогоод дээрэс нь эмчилгээний үйлдэлүүдийг бол бүрдлүүдийг бас тогтоох ийм ажлуудыг бол энд бол маш одоо өргөн хийгдсэн байгаа. За, энэ судалгааны үр дүн дээр болохоор бол ер нь бол аршаан сувиллуудыг бол бас нэлээд үндэслэж тийм одоо судалгааны үр дүн дээрээс үндэслэж аршаан сувиллуудыг бол одоо манай Монгол оронд бол одоо байгуулж эхэлжсэн байгаа. Эндээс хоёр хүний тодруулж асуумаар энэ Намнам Дорж байгаа сая нэрлэлээ шүү дээ, тийм ээ. Үнэхээр Намнам Дорж байгаа бол олон чиглэлээр судалгаа хийжсэн. Тэрүүний нэг нь аршаан судлалын судалгаа юм байна гэж ойлголоо, тийм ээ. Намнам Дорж байгаа гол бүтээлүүд нь ямар бүтээлүүд байдаг юм бол? За, тийм Намнам Дорж байгаа бол одоо энэ чиглэлийн өөрөө бол гидрогеологийн чиглэлийн яар бол одоо тухайн одоо аршааны иргэн тойрон одоо аршааны тогтцол геологийн бүрдэл эдрийг бол маш сайн судалсан байдаг. Одоо ч гэсэн бид нэр ингээл аваад ашиглахад яг аргагүй л одоо тухайн үеийнхэн юутай ингээл харьцуулаад одоо бидний бол гол гарын авлага бол байдаг. Ингээд харьцуулаад үзэхдээ яг л битсэн байдаг. Тэгээ одоо гидрогеологийн чиглэлээр бол Намнам Дорж бол маш сайн судалгаа хийсэн байгаа. За, яг химийн чиглэл, аршаан судлалын чиглэлээр бол Цэрэн гэж одоо хүн бол яг химийн шинжилгээнүүдээр хийгдсэн аршаануудын химийн шинжилгээ хийгдсэн маш олон судалгааны үр дүнгууд бий. Тэдгээр бол энэ хоёр судлаачийн үр дүнгээр дээр үндэслэгдээд нийт бол 250 гаруй аршааныг бол аршаан байна гэдэг бүх аймаг сумдуудаар нь явж гаргасан ном бол байж байгаа. Ням Доржийн судалгааны гол юу чиглэл нь юу байсан? Ням Доржийнх нь болохоор бол эмчилгээ чиглэл рүүгээ ерөөхдөө
Тий. Тэгээд ер нь бол одоо геолог, гидрогеолог юу аршааны хийм за тэгээ эмчилгээ гэсэн юг бол нэлээ ингэж төгс ингэж бүрдсэн ном байдаг. Аршаан сувлын нийгэмлэг гэж байсан одоо байна уу? Аршаан сувлын нийгэмлэг гэж байсан одоо ч гэсэн байгаа. Энийг намбар гой одоо нэг хэсэг тэргүүлж явж ирсэн санагдах нэг намбар гой оруулсан хувийн нэмэр одоо юу юм энэ аршаан судлал, аршаан судлалын нийгэмлэгтэй холбоотой тодруулж ярих зүйл байна уу? Тийм ээ. Энэ Монголын аршаан сувлын нийгэмлэг гэдгийг бол одоо тухайн үедээ бол оргил аршаан сувлал төрийн өмчт компани буюу улсын юунд байх үеэс ахлаад энэ бол байсан энэ байгуулагдсан оргил аршаан сувлал дээр байгуулагдчихсан юм нийгэмлэг байгаа юм. За энэ ерөнхийлөгчөөр нь бол одоо Намбаргоо бол маш олон жил ажилласан. Намбаргоо бол одоо энэ аршаан судлалын чиглэлд бол маш их хувь нэмэр оруулсан. Оросын холбооны улсуудын эрдэмтдтэй хамтраад дэдгээрээд ирээд зам бол ер нь байнгын ер нь бол Монгол орныг тойрсон экспедицийн судалгааг бол маш их явуулдаг байсан. Намбаргоо бол юу бол маш их бий. Тэгэхээр энэ аршаан судлал ингээ хөгжиж байна. Ер нь аршаан бол ингээд аялал жуулчлалтай холбогдоод байна шүү дээ, тийм ээ. Тэгээ аялал жуулчлалтай холбогдож байгаа учраас гадны туршлагын нэлээд хармаар юм шиг санагддаг. Өөрөө бол одоо энэ талаар бас нэлээд сайн судалгаа хийсэн. Ер нь гадаадад ер нь энэ аршааныг аялал жуулчлалд яаж холбогддог юм бол ямар гоё сайхан туршлагууд байна. Тийм, ерөнхийдөө бол аршааныг бол маш олон чиглэлээр бол ашигладаг. Манай улс олон улсд бол одоо маш олон чиглэлээр ашиглаж байна. Эмчилгээний зориултаар ашиглаж байна. За мөн одоо нэг улс ардын аж ахуйд ашиглаж байна. Одоо мөн одоо цахилгаан эрчим хүчний зориултаар ч ашиглаж байна. Маш олон чиглэлээр бол ашиглаж байгаа. Жишээ нь одоо манай Оросын холбооны улс бол манай урд хойд хоёр хуршил ерөнхийдөө эмчилгээний чиглэлээр маш их ашигладаг. Тэгээд эмчилгээний балиндогийн чиглэлээр ашиглаж байна. За мөн одоо аялал жуулчлалын чиглэлээр гэхээр нөгөө халуун аршааныг амралт, сувллын зориултаар хоёулангаар нь ашигладаг. Энэ болохоор бол маш их жуулчдыг бол одоо татдаг. За ялангуяа Япон бол маш их жуулчдыг бол одоо халуун аршаанаараа бол татдаг. Тэгээ бид нар жишээ ингээ гадагшаа явахдаа тэр айл болохоор л халуун аршаан идрэл орохыг хүсдэг л дээ. Би бас Японд бас тэр Фужи уулын урдуур түргэний галтраад хаалны халуун аршаанд очиод уулан дээр хачин сайхан үйлчлэгээтэй тийм л газар байсан. Тэр номон дотор байлаа тэр өвөр Монголын аршаан гэдэг газрын халуун аршааны тухай. Тэнд би өөрөө өвөл очиж үзэж байсан. Тэр тайга дунд битүү цасан дундор ингээд тэр гол нь бол ингээд уур савцуулаад ингээд орших юм билээ л гэдэг. Тэр үед бол нэг манжгоо засгийн тогтоон ингээд явж явах тэр үед Японы генералууд тэнд амарч исэн юм гэсэн тэр нөмрөг гол халах гол яг их тийм газар байлаа шүү дээ. Тайг болсон мундаг гоё газар байлаа. Тэр нь бол одоо бүр ингээд брэнд болцсон байж байгаа байхгүй. Тэрүүн шиг Монголд одоо тийм брэнд болсон халуун аршааны одоо төвлөрсөн газрууд нь юу байт юм бол ер нь гадаадынхан Монгол руу зорж ирж юу яах юм байна вэ? Халуун аршаанд ордог тийм тохиолдлууд нэмэгдэх хандлага. Тийм одоо манай Монгол орнд бол одоо халуун аршин бол нийт бол 42 халуун аршины орд бол байдаг. Яг энийг бол одоо эмчилгээ сувилгааны зориултаар ашиглаж байгаа. За зарим нь бол одоо нөгөө нэг одоо яг энэ бассейн баягаар одоо энэ аялал жуулчлалын чиглэлээр бол одоо сүүлийн жилүүдэд бол ашиглахыг бол эрмэлзэлдэг болсон. Одоо бол хамгийн сайн ашиглагдчих байгаа нь бол Аранга аймгийн Цэнгэр сумын Цэнгэрийн халуун аршин байгаа. Цэнгэрийн халуун аршин бол нэлээд бас зам бол одоо жуулчд болон одоо манай Монголын ард түмэн ч гэсэн аюуг очиж амардаг тийм аршин сувлал байгаа. За тэгээд бас нэлээд хэдэн аршин сувлууд бол яг энэ чиглэлээр бол хөгжүүлсэн байгаа тийм. Шаргалжуудын аршаан юугаар онцлог аршаа юм бэ? Шаргалжуудын халуун аршин бол манай Монгол орны хамгийн өндөр температуртай халуун аршин. Газрын гадар дээр 94 Цельсийн градусын температур хүртэл халуун аршаантай, халуун аршааны ундрахтай. Тэгэхээр бол манай Монгол орны хамгийн өндөр температуртай бөгөөд одоо ундрахын хувьд хамгийн их нөөц сайтай тийм одоо аршаануудын нэг бол мөн байгаа. Тэр бид нар Данзангаар уучаагийн үлэмжийн хянар гэж дуулдаг шүү дээ. Тэгээд доктор Өрлбаатар багшийн бичснийг үзэж байхад тэр дуу тэр шаргалжуудын аршаандар зохиогдож ирсэн гэж. Тийм. Гэдэг юм билээ. Тэгэхээр эртнээс одоо монголчууд
энэ аршаан устайгаа харьцдаг тийм л байж л дээ. Тэр хотготын бие жоохон жилэргээд тэгээд шаргалжуулалтын аршаанд энд байх үед нь энэ дуу зохиогдсон гэж ингэж байх юм билээ. Тэгэхээр энэ ер нь дом гიშж тэр аршаан усаа бол монголчууд байгальдаа ойртгон хараат хэмжээг шүтдэг байж л дээ. Тий. Өөр одоо онцлог аршаанууд зөндөө 42 халуун аршаан байна. Ер нь аршааныг чи яаж ангилж байгаа? Халуун аршаан, хүүтэн аршаан гэд ерөнхийдөө хоёр ангилж байна уу? Тий, ерөнхийдөө бол Монгол орны аршааныг бол одоо нийтдээ одоо эмчилгээний үйлдэл болоод одоо нөөцөн тогтоогдсон шинэ тухайн үндэстээр тогтоогдсон аршаан бол 186 аршаан байна гэж бол одоо бидний судалгаагаар бол гарсан байдаг. За эдгээрийг бол дотор нь бол ерөнхийдөө бол халуун хүүтэн аршаан гэж хоёр ангилж байгаа. За халуун аршаан нь бол одоо температурын хувьд бол одоо 21-ээс 94 Цельсийн градусын температуртай халуун аршаанд бол манай Монгол оронд бол бараг буцлах гэж 94 бол бараг буцалж байгаа. Одоо шаргалжуудын ихтөр бараг өндөг мөндөг чанчдаг шүү дээ. Ийгээд ундраг дээр наачаад ингээд хийхдээ өндөг мөндөг болчдөг. Ер нь бол нэлээд өндөр температуртай халуун аршаан байгаа. За өөр одоо дараачихын одоо температуртай өндөр аршаан гэхээр чинь юуны арангаан цэнхрийн халуун аршаан байгаа. За мөн одоо манай хинтийн одоо уулахын нуруунд бол одоо их онон бага онон гээд маш өндөр температуртай 88 градус 86 градустай халуун аршаанууд байна. За мөн одоо хинтийн тэр одоо хойдлын тэр ууланд өндөрлөг ууланд одоо мөн одоо тэр 9 евро гээд одоо халуун аршаанууд бол бий. Манай Монгол орны халуун аршааныг тархалтаар нь зүй тогт болон тархалтаар нь ерөөхдөө 4 ангилжтэй. За энэ нь болохоор бол хангаан бүс буюу одоо төвийн хангаан бүсд бол манай Монгол орны халуун аршааны нөөцийн ихэнх нь энэ төвийн бүсд хангаан бүсд байдаг. Тэгээ энд бол ер нь бол мэдээж юунаас 30-аас 94 Цельсийн градусын температуртай маш өндөр температуртай 32 халуун аршааны бол манай хангаан бүсд бол байж байгаа. За тэгээ хинтийн уулахыг бүсэд бас байж байна. А мөн одоо баян үлгийн тэр одоо өндөрлөг газруудтай бол манай Монгол орны халуун аршаанд дархан байрлсан байдаг. Ер нь энийг харахад бол манай Монгол орны халуун аршаанууд өндөрлөг одоо уулархаг оройнууд бол ихэнхдээ бол дархан байрлсан байдаг. За мөн одоо нүрс зуршлын хийтэй хүүтэн аршаан гэж байна ангилагддаг. А хүүтэн аршаан дотор нүрс зуршлын хийтэй хүүтэн аршаан метаны агуулга өндөртэй аршаан эрсжилт ихтэй шорог аршааны төрөл гэж ангилагдана. За мөн аршаан тус гэж бол ангилагддаг байна. Тэгэхээр одоо ингэх юм байж таа нутаг заавал нэг л газар наршаан байж байгаа байхгүй юу? Зарим нь бол үнэхээр энэ одоо найрлагын нуудын таанар тогтоосон байдаг биз аршаан байна. Зарим нь бол аршаантай төстэй юм уснууд булаг шандууд их байх шиг байна тийм ээ. Хар зэм юмнууд. Энийг одоо яаж тогтоох ёстой юм? Тийм. Ер нь бол одоо маш олон жилийн энэ одоо судалгаагаар маш олон жилийн турш одоо тухайн нутгийн ард иргэд аршаан гэдэг эмчлээд ингээд эмчилгээний зориулалтаар хэрэглээд тэрийг уужиг өөргөөсөө илэршүүлээд ингээд уламжлалт аргаар эмчилгээгээ хэрэггээд ирсэн аршаанууд бол маш их байдаг. Манай Монгол орны айлч нутагт ер нь бол тийм аршаанууд байдаг. Энэ бол сайхан одоо ингээд өвөлдөө хөлдөхгүй сайхан харцалчдаг. За тэгээд ингээд зам бол маш их одоо хүмүүсийг очиж тэр аршаа усуудаг ийм аршаанууд бол байдаг. А тэдгээр нь болохоор бол ямар нэг үйлдэлээр ямар нэг элементээр аршааны эмчилгээний үйлдэлийг үзүүлж чаддаг тийм элементийг бол агуулсан байдаг. А сүүлийн үед бол болохоор манай монголчууд айгүйх одоо нөгөө ундандаа хэрэгэлдэг одоо бас л адилхан өвөлдөө сайхан харцлаад хөлдөхгүй харцалчдаг ийм булгын усыг энэ бол одоо аршаа юм аа. Энийг одоо уугаад бинийг одоо ходоодын сайхан булчтооч гэдэг юм уу те ингэж хүмүүс айгүйх өөрснөө аршаан гэж айгүйх нэрлэдэг тэрийг. Хамгийн сүүлийн мэдээгээр 2009 онд Монгол орны аршааны тооллого гэж өгдсөн. Тэрэн дээр 500 гаруй аршаан гэж тоологдсон. За тэр болохоор бол тухайн нутгийн орон нутгийн хүмүүсийн хэллэгээр энэ аршаан юм а гэдгээр нь тоологдсон байсан. Яг тэрнээс үл яг эмчилгээний үйлдэлтэй гэдгээрээ 186 аршаан байна гэдэг нь бол гарсан байгаа. 186 дотор нэг дэш нь орж байгаа тийм. Орцсон. Тий. Орсон. Тэгэхээр ерөнхийдөө болохоор бол аршаан төст тэдгэрийг одоо нөгөө нэг эмчилгээний итг үзүүлээд байгаа маш олон жил аршаан гэд хэрэглээд байгаа тэр одоо хүүтэн булгын тэрийг болохоор аршаан төст ус гэдэг. А тэдгээр нь болохоор аршаан төст усны ангилалд хамаарч байгаа ч гэсэн эмчилгээний ямар нэгэн элементийг агуулсан байдаг.
За сүүлийн үед манай иргэд ард иргэдийн энэ одоо энэ үл ерөөсөө аршаа юм байгаамаа гэд одоо бид ялангуяа манай хүрээлэн дээр одоо аягүй дээж авчиж өгдөг л дөө. Бид нэр одоо энэ үл аршаа юм байгаамаа. Энэ үл яах аргагүй ингээ уухаараа ингээд одоо миний ходоо сайхан болоод байна ч гэдэг юм уу. Энэ ерөөсөө өвөл хүлддэггүй харцалтгүй уухад их сайхан амттай ч гэдэг юм уу. Энэ л ерөөсөө аршаа юмаа гэд авчиж өгдөг л дөө. Тэгээ энийг бол ер нь аршаан гэсэн ангилалд оруулчих гэдэг. Тэгэхээр тэр бол аршаан бол биш. Зөвхөн сайхан цэнгэг усны ангилалд хамрагдсан сайхан булгийн ус байдаг. Тэгэхээр одоо юм л болвол аршаан болгочих гэдэг манай ард одоо манай орон нутгийн улсууд ялангуяа энэ дээр бол эмчилгээний итэх үзүүлэлтийг ямар нэгэн элемент байгаа учраас тэр бол хүний биед хэрэгтэй үзүүлээд байна. Зүгээр унтны уснаас ялгагдах ямар нэгэн биологи эвтэхт элементтэй бол тэр аршаан багхгүй юу. Тэгэхгүй тэгээд унтны уснаас ялгагдахгүй байгаа бол тэр бол аршааны ангилалд бол хамахдахгүй л дээ. Тэгэхээр ер нь тэгвэл жирийн хүн яг эрдэмтэд та нар бол ингээ лабораторийн арга шинжилгээд юм тогтоочж байна. Жирийн хүн ялангуяа шир явуулын хүн ч юм нутгийн бол мэдж байгаа тийм ээ. Энэ удаа аршаа юм аа. Энэ зүгээр жирийн ус юм аа гэдгийг яаж ялах вэ? Жирийн хүн одоо явуулын хүн нөө? Явуулын хүн тэрийг одоо ялах гэж хэцүү л дээ. Одоо ингээд өвөл хөлдөөг харцалцсан сайхан ус байж штэ. Тэгвэл энэ ч бол арай нэг өөр үнс юм байна, аршаа юм байна гэж боддог шүү. Тийм. Яг тэрийг бол одоо жирийн хүн явуулын хүмүүс бол энийг тэрийг уугаад за энэ сайхан аршаан байна. Энэ бол зүгээр болгоо ус юм гэдгийг ялах гэдэг хэцүү. За яг өөрмөц ямар нэгэн элементүүд одоо нүрс хүчлээ хий. Одоо манай оргил ч юм уу одоо 10 үржимжлээ. Одоо манай нүрс хүчлээ хийдэг хүүтэй чинь манай Монгол оны зүүн бүсээр бол аягүй их байд гарсан бид нь шүү дээ. Хинтээ дорногой руу бол маш их байдаг. Тэр бол газрын газар дээр зүгээр ингээд булагаар ундраа гараад ирсэн байж байгаа. Тэдгээр бол яах аргагүй энэ бол аршаан биш үү. Уухад ингээд нүрс хүчлээ хийдээ эсгэлэн амттай тийм байх юм бол энэ бол аршаан юм аа гэж бол ялгадна. Зүгээр булгийн сайхан харцалсан хүүтэн ус бол яг аршаан юм аа гэдэг хүн бол амсаад бол ялахгүй. Би ингэж боддیں۔ Одоо аршаан болоод ингээд он цагийн туулаа уртудаан олон жил болох үедээ тэр шин чанар нь өөрчлөгдөх үү? Хар ухаанаар бодоход л өдөр аршаан гарч байгаа тэр цаад хөрсөн дотор бол ийм эрдэс чулуулга тэр юмны дундуур орж л одоо аршаан болж гарч ирж байна штэ гэж ойлгоод байна штэ тийм ээ. Тэр нь одоо багасдах ч юм уу эсвэл одоо өшөө өөр одоо тийм бодисууд нэмэгддэг ч юм уу тэрүүн шалтгаалаад аршааны шин чанар нэгдүгээр одоо өөрчлөгддөг үү. Хоёрдугаарт нь бол ер нь аршааны шиг зохион бүтээж болох уу? За аршааны шин чанар бол за бидний маш олон жилийн судалгааны үр дүнгуудыг ингээд харьцуулаад харахад бол аршааны шин чанар нэг хайхтар бүтцийн үед бол өөрчлөлт орсон бол байдгүй. За тэр мэдээж аршаан бол маш гүний ус байгаа. Маш их гүнээс дээшээ газрын гадарга тектоник хөдөлгөөний ан цаваар одоо газрын гадарга дээр одоо маш их замыг туулж гарч ирж байгаа. За энэ зам туулж явах үедээ бол мэдээж тэр эрдэс чулуулагтай харилцан үйлчлэлд орж, ус чуулгын харилцан үйлчлэлд орж, ус маань нэлээ эрдэсчиж тэгж одоо эрдэс минералыг бий болгож бол гарч ирж байгаа. Газрын гадарга дээр гарч ирж байгаа. Тийм болохоор бол энэ аршаан болохоор бол олон жилийн одоо тэр эрдэсцэн ус байгаа. Тэр газрын гүнээс гарч ирж байгаа. Тэгээ олон жилийн судалгааны үр дүнгээс харахад бол ер нь бол тэгж бүтцийн хувьд өөрчлөлт ороод энэ аршаан өөрчлөгдсөн юм ерөөсөө одоохондоо бол альч гашин дээр ер нь бол доктортой байгаа. За аршааныг хиймлэр гаргаж ирж болох уу гэдэг бол жоохон хэцүү байна. Ер нь бол нөгөө аршаан чинь хүний биед хэрэгтэй элементүүд нь амархан шингэх, уусах, яв хэлбэрээр усан дагуулгдж байдаг. Тэгэхээр бид нар тэр аршааныг одоо хиймлэр гаргаж авъя гэхээр ямар нэгэн тэр эрсжүүлэхийн тулд одоо давс ч юм уу те юу чи ямар нэг төрлийн давс хийх шаардлагатай болно. Тэдгээр маань яг хүний биед хэрэгтэй нөгөө яв хэлбэрээр оршиж чадхад бол хэцүү. Тийм учраас ер нь бол яг байгалийн юг эрсцсэн усыг бол хиймлэр гаргаж авах бол жоохон хэцүү байх. Юу ч гэсэн халуун аршаан гэх чинь маш өндөр орто цахир хөгжлийн агуулга өндөртэй байдаг халуун аршаан. Тэгээд хөхрийн өндөрт хөхрөд босдрогчийг агуулсан байдаг. За орто цахир хөгжил гэдэг чинь тэр одоо газрын гүнд маш гүнд одоо тэр газрын цацтад бүрэлдэн тогтсон тэр захиур гэдэг чинь усан дуусах хэлбэр нь усан дуусахтай айгүй муу.
усан дууссан хэлбэр нь бол одоо нөгөө орто захиурын хүчил гэдэг хүний бит хэрэгтэй захиурын эслийн хэлбэрээр ууссан байна. А зүгээр ус аршин найруулад яг ийм орто захиурын хүчлийг чиглэлд оруулах юм бол захиур бол хэр багтаа усанд уусахдаа ион хэлбэртэй шилжигдээ ер нь бол хэцүү. Гэх мэтлэнгээр ер нь бол аршааныг бол яг энэ одоо халуун аршааныг хиймлэр бий болгоё гэх юм бол хэцүү баг. Хэцүү гэж үзэж. Өөрөө Японд аршааны сэдвэр эрдэмтдийг хамгаалсан байна шүү дээ тийм ээ. Ямар сэдв байсан юм хэзээ хамгаалав гол үр дүн нээлттэй одоо юу байсан юм бол 2015 онд Японы Тоёмогийн их сургуульд докторийн зэрэг хамгаалсан байгаа. Тэр нь бол 12-оос 15 онд суралцаад хамгаалаад төгсөд ирсэн байгаа. За миний сэдв болохоор бол одоо Монгол орны ханган бүсийн халуун аршааны химийн болон изотопын судалгаа гэсэн сэдвээр бол хамгаалсан байгаа. За ерөнхийдөө бол изотопын судалгааг бол энэ одоо аршаанууд дээр бол хийгдсэн байгаа. Изотопын судалгааг хийснээр тухайн аршааны маань гарал үүсэл одоо ямар гарал үүсэлтэй нь тухайн элементийн гарал үүсэл нь хаанаасаа бий болж ийн гэдгийг бол тодорхойлох энэ одоо ажил бол миний ажил байсан. За ингээд тодорхойлоход бол манай ханган бүсийн халуун аршин ер нь бол халуун аршин үүсэх процесс бол 3 төрлөөс бол үүсдэг. За энэ болохоор бол одоо нөгөө газрын гүний магмын гарал үүсэлтэй. Бүр одоо нөгөө газрын магмын гарал үүсэлтэй. За бүр арадогены бие цэцэр гитхин гарал үүсэлтэй гэж үздэг. Нэг нь болохоор хурд тунцны юунаас бүрдсэн одоо завсрын юуны одоо гарал үүсэлтэй гэж одоо юу ангилдаг. Тэгэхээр ерөнхийдөө бол манай Монгол орны халуун аршаан болохоор бол бидний судалгаагаар болон одоо манай өмнөх судлаачдын югаар бол энэ бол халуун аршаан маань арадогенийг буюу цэцэр гитхийн одоо энэ үүсэлтэй гэж бол одоо тодорхойлогдсон байна. За тэгээд мөн бас тухайн халуун аршаануудыг маань одоо ингээд температурын гүний температурыг одоо тодорхойлсон байна миний судалгааны ажлаар. За энэ температурыг тодорхойлохын тулд тухайн халуун аршааны химийн найрлагаас нь хамааруулаад химийн найрлагын тодорхойлоод тэгээд химийн найрлагаас нь хамааруулаад газрын гүний температур нь одоо хэд байх вэ гэдэг. За газрын гадарга дээрээ одоо 21-ээс 21-ээс 94 Цельсийн градусын температуртай ийм халуун аршин газрын гадарга дээр гараад ирсэн байна. А энэ болохоор бүр яг газрын гүндээ одоо ямар температуртай байна гэдэг. Ер нь бол халуун аршин бол газрын гүндээ нэг юм том бассейн хэлбэрээр бол одоо газрын гүндээ оршиж байдаг. За тэнцэнээс газрын гадарга руу гарч ирэхдээ тектоникийн хөдлөлтийн ан цаваар газрын хагарлаар явсаар байгаад газрын газар дээр гарч идэг гэж үздэг. За тэр газрын гүнд байгаа их үүсвэрийн тэр том бассейнд байгаа халуун аршааныхын температур нь хэд байна вэ гэдгийг урьдчилан таамаглаж одоо тооцоолохын аргаар химийн найрлагын тодорхойлсон үндсэн дээр тодорхойлсон байдаг. За ингэхдээ манай Монгол орны халуун аршин бол газрын гүндээ бол одоо тухайн одоо орон нутгийнхээс хамаарат одоо тухайн аршааны шин чанараас хамаарат 80-аас 180 Цельсийн градусын температуртай халуун ус бол газрын гүнд байна гэж үзсэн байна. Ер нь зөвхөн Монголд л байдаг тийм шин чанарыг агуулсан өөр хаанч байдаггүй тийм аршаа Монголд байдгаа ер нь. За яг зөвхөн Монголд байдаг гэдэг нь бол одоо ер нь бол аршааныг яг эмчилгээний чиглэлээр за халуун аршин бол одоо маш олон одоо удалхийн улс орнууд бол бүгдөө халуун аршиныг бол ашиглаж байгаа. Халуун аршин бол ерөөсөө яг манайх шиг одоо манайх бол онцлог нь болохоор бол шүтлэг орчинтай аршааны одоо халуун аршины найрлага маань шүтлэг орчинтай байдаг. Тэгэхээр ерөөхдөө ингээд нэг аршинд орсны дараагаар ингээд гайг гулгаад ингээд нэг сайхан нэг зөөлхөн болдог манай Монгол орны халуун аршин бол энэгээрээ бас нэг онцлог. Яг манай Монгол орны халуун аршинтай адилхан ижил төсөөтэй ийм шүтлэг чанартай аршинууд бол манай хойд хөршдөө урд уршиж гэсэн Японч гэсэн байгаа л да. Яг ижил шин чанартай найрлагатай тийм аршинууд. Хүүтэн аршиныг яг ингээд эмчилгээний зорилтоор ингээд хэрэглээд уугаад манайхан бол одоо хүүтэн аршиныг ерөөхдөө дотор заслыг гээд уугаад дотроос эмчилгээ хийдэг. Энэ чиглэлийн эмчилгээний юу бол одоо Оросын холбооны улсад энэ яг хүүтэн аршины юмнууд бол байдаг. Одоо социалист орнуудыг гэгддэг байсан одоо энэ юмнууд л байдаг. Бусад нэг орнуудад бол энэ хүүтэн аршин гэдэг ойлголт бол ер нь их төдийлөн их байдаггүй.
Би ингэж бодоод байгаа хот ар жинжүүлэн аршан гэж байдаг. Ар өр жинжүүлэн хоёр шүү дээ. Тэрүүний дунд хөндлөө уул гэдэг уул шүү дээ. Тэр уулын дээр нэг хөшөө байл би үзчихсэн. 70 эд оны үед барьсан. Энэ бол одоо усны хагалбарын бүс байгаамаа гэж. Тэгэхээр тэр чинь дэлхийн усны хагалбарын цөөхөн бүсийн нэг нь яг тэр уул байж шүү дээ. Тэр уулаас хоёр тишээ урсч ийн гэсэн үг газар дорох ус. Тэгээд тэнд байгаа тэр одоо ар жанжуулангийн, өр жанжуулангийн тэр аршаан бол аршаа сөүл байж дээ. Тэр бол бүр их өвөрмөцийн байх л гэж би бодож байгаа хөө хүүтэн аршаал байх л да. Тэр үн шиг одоо тэр энэ байгалийн тогтцоос шалтгаалаас өвөрмөцийн байж магадгүй тогтоогдол өшөө гоё юм да. Гадныхнаа татах тийм ээ. Тийм. Ер нь энэ тархас бол дөрөв хэллээ. Ерөнхийдөө бол алуу аршаан бол тэр хангаан бүст гол дуу төлхөө байдгаа гэж. Энэ дотроос яг хангаан бүс дотор хаанах нь илүү тийм бүсчилсэн юунууд алуу аршаанууд байгаад байна. Тэгээ ерөөхдөө манай Монгол орны халуун аршаанууд маань ерөөхдөө шүтлэг аршаанууд байдаг. За химийн найрлагын хувьд бол ер нь бол хоёр төрлийн аршаанууд байгаа. Нэг нь болохоор гидрокарбонат натрийн төрлийн, нөгөөх нь болохоор сульфат гидрокарбонат натрийн төрлийн. Ийм л хоёр төрлийн аршаанууд байгаа. Ихэнхдээ одоо энэ хангаан бүсийн энэ аршаанууд за гэдэг нь болохоор хангаан бүсийн аршаанууд болохоор бол нөгөө гидрокарбонат натрийн төрлийг байгаад байхад за хүсгэлийн хойдол буюу одоо завхны нутагт орших одоо халуун аршаанууд нь сульфатын төрлийг байдаг. Тэгээд тухайн орчныхоо газар нутгийн геологийн тогтож чулуулгын бүтцээс хамаарат одоо тухайн аршаануудын химийн найрлага нь бол өөр бас байна л да. За ингээд захаа аршаан бол ингээд тодорхой байж байгаа. Аршааныг хэрэглэх бас нэг соёл юмнууд байх шиг байна тийм ээ. Яг монголчуудын аршаан хэрэгжилж ирсэн тийм нэг уламжил болсон заншил нь одоо юу гэдэг юм бол тэрэн шинжлэх ухааныхаа үүднээс харахад ер нь ямар төлөв байдалтай харагддаг юм. Ер нь аршааныг ууж хэрэглэх энэ хэрэглээний соёлын талаар Эрдэнэтийн хувьд зөвлөх юм юу байна? Тийм ерөнхийдөө одоо Монгол орны аршааныг одоо хоёр төрлөөр бол эмчилгээний зорилтоор хэрэгэлдэг. Дотор заслын буюу дотроос нь ууж хэрэгэлдэг. Гадна заслын буюу одоо аршаанд орох зорилтоор бол одоо ашигладаг байна. За ерөнхийдөө бол халуун аршаануудыг бол ер нь голцоо гадна заслын буюу аршаанд орох зорилтоор баананд орох зорилтоор эмчилгээг хийдэг. За хүүтэн аршааныг болохоор бол уух дотор заслыг гэж хэрэгэлдэг. За тэгээд нүүрс хүчлийн хийдэг хүүтэн аршааныг бол эмчилгээний зорилтоор бол маш их хэрэгэлдэг. За одоо шинэ одоо манайд хамгийн их одоо нүүрс хүчлийн хийдэг аршаанууд дээр сувиллууд гэхээр оргил аршаан сувил байна. За 10 үр жанчуулан байна. За тэгээд аврагын аршаан гээл маш олон одоо нүүрс хүчлийн хийдэг хүүтэн аршаанууд байгаа. Тэдгээрийг бол одоо тухайн өвчнийхаа ямар өвчнөд уух уу гэдгээс хамаарат тухайн өвчнийхээ ямар үе шатантай аль үе шатантай явж гин гэдгээс бас хамаарат тухайн аршааныг одоо шууд уух уу, халааж уух уу, эсвэл одоо ямар хэмжээтэй уух уу гэдэг нь хөтлөл эмчийн завраар бүхэд бол уугддаг. Энэ аршааныг болохоор өдөр тутамд хэрэглээд ээж болдоггүй. Эмчилгээний журмаар тухайн өвчнөдөө тохируулж хэрэгэлдэг. Тэгэхээр бол аршаан сувлууд дээр очихоор нөгөө балинлогч эмчнэр тухайн өвчнийхнээс нь хамааруулаад одоо эмчилгээний заалтыг бол өгдөг байна. Зүгээр ерөнхийдөө бол аршаан бол одоо нөгөө урьдчилан сэргийлэх зорилтоор бол эмчилгээг бол ер нь бол хийдэг. Ер нь бол тэр нь ч их нэлээд юутай урьдчилан сэргийлэх зорилтоор ашиглаж байгаа учраас тэр ч гэсэн нэлээд эмчилгээний идэвхтэй байдаг. Тэгэхээр урьдчилан сэргийлэх их зарчмаар аршааны бол эмчилгээ сувлгааг бол хийх нь бол хамгийн зөв бөгөөд одоо хэрэгтэй эмчилгээ бол болдог. Яг зүгээр жирийн хүмүүст бас хэрэг болж магадгүй. Би бас тийм жишээ асуумаар байна л да. Миний нэг таньдаг хүн бол жил болгоно аршаанд явдаг. Гэтэ өөр аршаанд явдаг байхгүй. Тэр бол зүгээр хэрэг дээр нэг тийм зугаалгын утгаараа тэр байгалыг үзье гэсэн амралтын журмаар яваад байгаа байхгүй. Тэгээ би бас зүгээр ярьдаг байсан. Зарим аршаан чинь чам таарах байх, зарим нь таарахгүй байх. Энэ чинь өөр үйлчлэгээтэй шүү дээ гэж болж байгаа юм гэхээр нэг ядгүй плеж авдаг нь явж байгаа байх. Тийм одоо зөв хандлага уу? Тийм ер нь бол аршаанаар эмчилгээ хийхэд бол
уул нь бол одоо эмчийн завраар л одоо аршинаар эмчилгээ хийх ёстой л доо. За одоо та бол одоо яг одоо халуун аршинд бол орох боломжгүй байна. Та даралт өндөртэй учраас та халуун аршинд орохгүй ч гэдэг юм уу те. Эмчилгээний эмчийн завраар эмчилгээг бол одоо аршин сувлын эмчилгээг бол хийгддэг. А тухайн хүний хувьд бол ямар нэгэн цуур өвчин байхгүй бөгөөд одоо зөвхөн урьдчилан сэргийлэхийн үүднээс явж байгаа бол байж болно. Тий. Одоо ингээд урьдчилан сэргийлэх үүднээс халуун аршинд очиж орох, хүүтэн аршиныг дотор талаас ууж одоо дотор заслын эмчилгээ хийх ийм зорилт төр бол яг байж болох. Гэхдээ ер нь бол эмчит хандаж эмчийн зөвлөгөө авсан дээр үндсэн дээр л эмчилгээ хийх нь зөв, хамгийн зөв. Номон дээр байсан байхад Хинти Сүхбаатар Дорног аймагуудад нам дор газар болохоор нүүр сүслийн хийтэй хүүтэн аршин одоо илүү зөнгөлдөг гэж. Тэгэхээр энэ бол говьлуугаа бол энэ аршин байна уу? Тийм манай Монгол орны одоо зүүн бүсээр бол хүүтэн нүүр сүслийн хийтэй хүүтэн аршин маш их зөнгөлөн байдаг байдаг. Хойноос урагшлал тусам Хинти Дорног гэдэг нүүр сүслийн хийтэй аршинууд маш их тархсан байдаг. Эдгээр нь болохоор бол бас дотороо нөгөө эрсдэлтийн хувьд бол ялгаатай. За Хинти мөсөх нь нэлээд цэнгэгдүү эрсдэлт багтай байхад ингээл Хинтигээс доошлох тусам эрсдэлт нь нэмэгдээд ингээ явдаг. Одоо эрсдэлт өндөртэй нүрсчлэг хийдэг хөт аршинууд их байдаг. За манай говийн бүсүүд бол одоо дорн говьд бол одоо халзан уулын аршин гэдэг нэлээд эрсдэлт өндөртэй нүрсчлэг хийтэй маш их одоо нэгсэндээ бол халзан уулын аршин бол одоо манай Орос улбаны улсны боржоми гэд манайхаа маш их орж ирдэг тий. Энэ аршинтай бол найрлахын хувьд бол маш ижил шин чанартай ийм одоо юу гэдэг аршин байдаг. Тэр бол маш их өндөр эрсдэлтэй тэгээ нүрсчлэг хийтэй ийм аршин байдаг. Энэ болохоор бол ер нь сүүлийн үед манай монголчууд аюух дэшээ сахарын өвчтөй хүмүүс гэдэг их явдаг болсон байлээ. Тэшээ гэхдээ ер нь бол эмчийн заавраар эмчилгээний зөвлөгөөгөөр л одоо ууч хэрэглэх. Тэр бол маш их өндөр эрсдэлтэй аршин учраас зөвхөн шууд бол хэрэглэхэд бол бас зохимжгүй. Тэр бол эмчилгээний зорилтоор л хэрэглэж байгаа байна. Тэгээ манай орны хувьд бол нэг 20 гаруй яг аршин сувлал байна гэдэг шүү дээ тийм ээ. Одоо нэмэгдэж байна уу? Энэ зах зээлд хэр зогсож байна? За ер нь бол сүүлийн үед бол аюух тийм аршин сувлалаас эхлүү ялангуяа халуун аршин бол нөгөө аялал жуулч чиглэлгүй аюух хөгжиж байгаа. Тэгэхээр ер нь халуун аршиныг ордуудыг төшөглээд аялал жуулчлалын юунууд бол нэлээд нэмэгдэж байгаа. За энэ аршинтай холбоотой ярихад бол судалгаа шинжилгээний ажил нэлээд сайхан хийгдэж байгаа байна. Яг одоогийн хүрээлэнд байгаа эрдэмтэд бус чиглэлээр яг аршины сэдвээр одоо докторант болсон эрдмийн ажил хийж байгаа сэдвтэй ийм хүмүүс хэр байд юм бол? Монгол орны аршины чиглэлээр бол одоо яг аршины чиглэлээр хамгаалсан докторийн зэрэг хамгаалсан эрдэмтэд бол маш их байдаг. За зөвхөн аршин судлалын гидрогеологийн чиглэлээр одоо гидрогеологийн аршины гидрогеологийн чиглэлээр гэтэл бас нэлээд хэдэн гидрогеологчид маш тэр хүндтэй одоо манай Монголдо бол нэлээд гайгүй гидрогеологч гэж явж байгаа. Одоо аршины гидрогеологч гэж Лавга гэж доктор байгаа. Лавга доктор байгаа. За мөн одоо гидрогеологийн чиглэлээр бол нэлээд хэдэн хүмүүс бол хамгаалсан. За аршины химийн гидрохимийн чиглэлээр болохоор бол бас нэлээд хэдэн хүмүүс докторийн зэрэг хамгаалсан байгаа. За энэ болохоор бол одоо манай хим технологи хүрээлэнгийн эрдэмтдийн ажилтан доктор Ганчнэг гэж хүн доктор юуны аршины одоо аршинд дагуулгдж байгаа хийн агуулгын чиглэлээр одоо ямар төрлийн халуун аршинд гэтэл ямар төрлийн хийнүүд агуулгдж байна. Одоо хүүтэн аршинд ямар төрлийн хийнүүд агуулгдж гэдгийг хийн найрлагын чиглэлээр бол хамгаалсан байдаг. За мөн одоо Алтан цэцэг гэдэг доктор бас оргил аршин сувлалд билээ хэмжээ маш олон жил Намбаргуутад цуг ажиллажсэн Алтан цэцэг гэдэг доктор байгаа. Мөн бас энэ нүүрс хүчний хийтэй аршинаар хамгаалсан байгаа. За мөн одоо энэ чиглэлийн судалгаануудыг болохоор бол одоо Оросын улбаны улсын эрдэмтэд гэсэн бас одоо бас хамгаалсан байна. Манай Монгол орны хойд хэсгийн одоо бүс хил дамнан алсан аршинуудын чиглэлээр одоо 2 хүн бол одоо Оросын улбаны улсад бол хамгаалсан ийм юутай байдаг. Тэгэхээр энэ аршин судлалын эрдмийн ажил бол явж Монгол улсын хөгжил одоо доктортой хөгжлийн тэр үзэл баримтлалын өмнө одоо нийцсэн ийм бодлого явж явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр энэ төр энэ чиглэлээр одоо хэр дэмжидгийг одоо ишил аялал жуулчлалын яамч байд юм уу
засгийн газарч байд юм уу одоо хүрээлэнд хандаад энэ аршаантай холбоотой ийм сэдвээр судалгаа хийгээч гэсэн төрөө захиалга өгдөг ч юм уу. Тиймэрхүү төрлийн дэмжлэг нэр байна. Ер нь бол аршааны чиглэлээр судалгааны ажил дээр бол тийм төрийн юу бол хамтарсан үйл та төрийн захиалсан тийм ажил бол ер нь сүүлийн жилүүд бол ерөөсөө байхгүй байгаа. Ямар нэгэн юугаар бол ерөөсөө тийм ажил хийгдчихсэн байхгүй. За өмнөх одоо жилүүд дэх үед яг энэ аршин судлалын чиглэлүүдээр бол маш их одоо судалгааг хийгээд энэ судалгааг хийсний үндсэн дээр тухайн аршааны орд дээр ямар төрлийн аршин сувлыг байгуулж болохын гэдгийг чиглэлийг бол маш их эрчимтэйгээр бол 1980-ад оны үед бол эрчимтэй хөгжижсэн байгаа. Яг тэр чиглэлээр үндэслээд одоо энэ одоо аршааны ордыг түшиглээд ийм одоо амралт сувлын газар байгуулж болох юм гэсэн юмнуудыг бол заавар зөвлөгөөнүүдийг зөвлөмжүүдийг гаргаж тэрнээс үндэслэж шинжилгээ судалгаа дээрс үндэслэж одоо тэр одоо нөөц нь тогтоогдоод ингээд юу бол явагддаг байсан байгаа. Сүүлийн жилүүд бол тийм судалгаа бол ер нь бол байхгүй. Их их аршаанууд одоо хувь шилжсэн, хувийн мэдлэгтэйчсэн. Тэгэл хувь хүмүүсийн өөрснийх нь югаар л одоо ингээд хөгжигдөл явж байгаа. Одоо хувь хүмүүс компаниуд захиалга өгөх одоо ийм чиглэлийн судалгаа бидэнд хэрэгтэй байна гэдэг ч юм уу. Ер нь хувь хүмүүсийн югаар бол өгдөг. Би одоо манай хүрээлэн дээр чинь сая 18 онд юунд дээр судалгаа хийгдсэн байгаа. Их шаргалжуудын халуун шин дээр жилийн 4 улиралд одоо горимын судалгаа хийлгийа гэдэг. Тэгээд жилийн 4 улиралд одоо тухайн аршааны маань горим яаж өөрчлөгдөж чинь горимын судалгаа хийлгэе гэж энэ чиглэлээр бол одоо өгсөн байгаа. Мөн бас одоо юуны Булган аймгийн нөгөө хануу аршин дээр бас жилийн 4 улиралын судалгаа бол хийгдсэн байгаа. Мөчлөнгээр бол яг сүүлийн одоо бол айгүйх тийм аршааны судалгааг ингэж хийлгэе, ийм руу н одоо ингэж жилийн 4 улиралтай горимын судалгааг хийлгэе. Энийг эмчилгээний идэвхийг тогтоолгоё гэж бол яг хувь компаниуд өөрснөөр бол айгүйх бидэндээ бол хандж байгаа сүүлийн жилүүдэд. Дөрөв хэлээч тэнга аршааны одоо улсын тооллого хийсэн гэдэг тийм ээ. Энийг хаанаас зохион байгуулж ирв? Энэ бол байгаль орчны яамнаас 2009 онд нэг зохион байгуулж хийдсэн. Та нар орд юм. Тэрэнд бол бид нар оролцсон. Бид нар оролцоод шинжилгээг нь манайх дээр хийгдээд ингээд оролцоо явуулж байсан учраас юу хийж байгаа. Тэгээ та нар оролцоод авах яагаад аман судалгаанд төшгөлээд ийм олон өндөр таагараад ирж байна. Яг тэр чинь нөгөө нэг дээж авах явах одоо нөгөө орон нутгаар тоолох чинь маш олон хүмүүсийн бүрэлдэхүүн тал тийш гарч байгаа. Тэнд мэрэгжлийн хүн ч явж байгаа, мэрэгжлийн бос хүмүүс явж байгаа. Тэгэл нөгөө очиод орон нутгад очиод танад хідэн аршаан байгаа гээл тэдэн аршаан байгаа гээл тэгэл тэр орон нутгийн хүмүүсийн засаг даргын их хэлснээр нь тэгээд тэдэн аршаан байгаа. Одоо нэг 7 аршаан байгаа ч гэдэг юм уу 5 аршаан байгаа гэдэг юм уу гээл тэгэл тэр аршаанд нь ноч дээж авах ч юм бийгээр тэгээд ингэж ирчихсэн тийм байгаа. Тэг яг дараа нь шинжилгээг хийгдээд эдгээр нь бол одоо ийм одоо аршаан бидний англид хамрагдахгүй гэдэг нь бол гарсан л. За сайхан яриа өрдөөсөнд талархаж байна. Тэгээд сүүлийн асуулт ер нь энэ аршаан Монголын аршаан судлалын хэтийн төлөв одоо хаашаа явж байна вэ? Яг юу болох юуны төлөө зорж байна гэсэн нэг ийм зүйлийг хэлж өгөөч. Хоёрдугаарт нь одоо нэр нэмж хэлэх сая ярьсан зүйлүүдээр хөгжсөн өөрөө хэлье гэж бодсон. Тийм зүйл байвал нэмж. За ер нь бол аршааны цаашдын чиглэл цаашаагийн судалгааны чиглэл юу руу анхаарах уу гэхээр ерөөхдөө бол аршааныг бол одоо эмчилгээний зорилтоор ашиглахад одоо хүний бие махбодод ямар эмчилгээ төлөө үзүүлж ийн ямар хүчин зүйл нөлөөлж гэдгийг бол шинжилгээ ухааны үндслэлтэйгээр илүү сайн одоо судлах одоо бас бид нар бол аршааныг бол төгс сайн судалсан гэж бол хэлэхгүй. Тэгэхээр энийг улам сайн цааш нь судлах хэрэгтэй. Хүний биед ямар нөлөө үзүүлж байна, биологийн үед ямар үзүүлээд байна гэдгийг шинжилгээ ухааны үндслэлтэйгээр энийг бол судлах нь бол цаашдын бол одоо бас нэг зорилго байгаа. За мөн бус энэ аршааныг зөвхөн одоо эмчилгээний зорилтоор ашиглаад байхаас гадна улс ардын аж ахуй болон одоо бусад салбарын чиглэлээр бол одоо ашиглах одоо ийм одоо олон улсад ч гэсэн ялангуяа олон улсад ч гэсэн энэ чиглэлээр бол маш их ашиглаж байгаа. Энийхэн жишг даягаар бас өөр чиглэлээр одоо ашиглах боломж бол бас гарах байх гэж бодож байна. За баярлалаа. Тэгэхээр монголчууд бол эртээр үеэс энэ байгальтайгаа хүн холбоотой байсан учраас энэ аршаан улсыг
таньж мэдэх, тогтоох, хэрэглэх, өөрийнхөө өдөр тутмын хэрэгцээ болгох, эрүүл мэндийнхээ төлөө ашиглах ийм баялаг уламжлалтай байсан л да. Энэ судалгаа бол нэлээд нарийн хийгддэг байх гэж ингэж бодож байна. Орчин үеийн шинжилгээ ухааны төвшөнд бол ажил нэлээд урагштай олон эрдэмтэд энэ сэдвээр ажиллаж байгаа юм байна. Тийм учраас нар шаан судлалын цаашдын хөгжил бол гэр бүлгээтэй харагдаж шүү. Тэгээ та бүхэнд бас эрдэмийн ажилд чинь одоо амжилт хүсье. За баярлалаа. За өнөөдрийн манай нэвтрүүлгээр шинжилгээ ухааны академийн хийм технологийн үрэлэнгийн эрдэм хэллэгээний ахлах ажилтан Долгорживын оюун цэцэг доктор маань оролцлоо. Танд эрдэмийн ажил дахин бас амжилт хүсэж байна. За өнөөдрийн манай нэвтрүүлэг үүгээр дуусч байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл дөр баяртай.